За ингээд гүн гүнгэл ирсэн байна. Гүнгөдөө. Тий ингээд гүнгээ хар. Хуучин тариа Тариатын өндөө. биш ээ биш тариа тариалж исэн газар. Ингээд ирсэн байна. Уршаа ингээд ингээд байна да. Гой газар тий. Дулаахан гिचгтэй юм тий. Харин тий. Тэр цэнгэрийг хараа. Ингээд гоё яваж. Хойноос юу сайдмаас ингээд ялж орж ирлээ. Сайдман гэдгээс ирсэн үү? Тий. Ингээд бэлчэр гүн ингээд цаашаа ингээд гүнгийн нэг хуучин тариа барь гэдэг юм байсан. Тэр ногоон байшин хараа. Тэр өвлжөө юу бас? А? Өвлжөө юу? Тэр өвлжөө. Хуучин За сэтгэл ямар байна вэ? Нутагтаа ирээд. нөгөө тажуу Хүүхэд насныхаа гүйж явсан тал хөндөд ирээд ямар санагдаж байна вэ? Сайхан санагдаж Тэр байна. хуучин тариа барь гэдэг бас баг мөн баха энэ. Нөгөө хиний ёо хин блэ? Тамнаар нөгөө ургацын талаагаа нэг сайхан дулчих. Самсаа буулгараараа минь. Тэр тэр шаавсан уу? Авсан. Одоо одоо. За. За энэ Улаанбаатарын нэг хүн ингээд Аа. тариа Улаанбаатарын нэг хүн ингээд гүнгөд явж яхан да. Татам аавхаа тариа тариалж исэн газар ирсэн. Дуу луус гахаж чад. Татам аавхаа тариа тариалж исэн Аа. газар ирсэн. Юу аавхаа тагаа гүйж явсан. Талбай дээр ирсэн. Юу одоо Одоо нэг ормол үлдсэн. ормол үлдсэн байна тийм ээ. Гүнг гэдэг газар. Гүнг. Гүнгийн даа гэсэн үг юм арай. Үгүй ээ, гүнгийн хоолой гэж ярьдаг. Гүнгийн хоолой гэсэн юм. За сая явсан сэтгэлээ сайн. Аа, өстө сайхан явж. Хаагур хаагур яв. Юу орсон? Түр мөнхийн татсан. Бат сайхны татсан тийм ээ. Тий. Одоо сайхан. Шөө. Тайд. Сайхан хүлээж авсан. Аа, Юу орсон? Гүлтгөөний Гшөө. бэлэг хаан гүлтгөөний Тий. хөшөө орсон. Эрдэнэ зуугаар орж бүтэн мөргөл үйлдэлээ. Айлын цус хэвчээ сайхан явж байна. За одоо ингээ хашаад сүм рүү явж байна бидний баг групп. За. Сайхан явж байна. За хөдлөе да. За хөтлөө. За.